Хөгжлийн бүс Дорногов хөрнгө оруулагчид энэ чуулган сайн шантын хүнд ажилдвар шинтмэр замын төсөл замын үдийн эдийн засгийн чөлөөт бүсийн бүтээн байгуулалт гадаадад дотоодын хөрнгө оруулалт өмнөд бүсийн дэд үтсийн талаар хөрнгө оруулагчдын чуулган 2011 оны 4-р сарын 15-нд Дорногов аймгийн сайн шант хотод болно. Зохион байгуулагч Дорногов аймгийн засаг даргын тамгын газар зам тээврийн барилга хот байгуулалт яам гадаадын хөрнгө оруулалтын газар үндэсний хөгжил шинтгэл ин хороо хөгжлийн бүс Дорногов хөрнгө оруулагчдын чуулган